Шүү ирсэ. Ирсэн энэ бичлэгийг шүүд эмээр үн явуулнаа. За, ирсэгийг хараа. Тэр зүнэг хүүхдийг хараа. Жохон хүүхдийн савлуурын дээр суух гэж зүнэгтж байгаа энэ хараа. Дугууга тентэй ц. Ташара. За. Тэг миний хөө тэн дээр сууж болно. Тат но. Аша оно миний хөө. Тэж нүргийн наш хөө. Та чи нанасо. Нанасо. Энэ зүнийг хүүхдийг хараач. Энэ зүнийг маамаг хараач ээ. Тэнд бас нэг юм хүүхэд байна. Ээжийн суулгаад ийг өргөөд хүүгээ. Түхүү. Түхүү. За. Ээ, ээжийн та. Жигэр шалуула. Ээж бүртгэн. Бүтгэ. Убэлэ. Джейн мама. Энэ ирхийн дэнэг мама. Ийм байна да шивээд гэж. Хуй бохом уу? Ийм урд нь уу? Агач яйца. Аа, дугуутага юучсан уу? За. Тэлээ ээж нь. Ээж нь бүтгэ. Это эти мечтки он трачает.